Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчтэй. Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол Улсын Шинжлэх ухааны Академийн Түүх Өгсаатны Зүүн Хүрээлэнгээс хамтран бэлтгэж буй Монголын Төг Сурал Нэвтрүүлэг эхлэж байна. Энэ удаагийн сурал нэвтрүүлгээр 20-р зууны түүхэн их үйл явдал, ардын хувьсгалын түүхээр бид ярилцах болно. Шинжлэх ухааны Академийн Түүх Өгсаатны Зүүн Хүрээлэнгийн Тэргүүлэх Эрдэмтэн Шинжилгээний Ажилтан Монгол Улсын Шинжлэх ухааны Гавьяа Сэтгэлтэн доктор профессор Хишигт. Шинжлэх ухааны Академийн Түүх Өгсаатны Зүүн Хүрээлэнгийн Бүс нутаг Орчин үеийн салбарын Тэргүүлэх Эрдэмтэн Шинжилгээний Ажилтан доктор Ягмар Самбуу. Монгол Улсын Их Сургуулийн Түүхийн Төлөвийн багш доктор профессор Отгон Жаргал нар үйлчилж ирсэн байна. За та бүхэнд энэ өдрийн амгалан айлтгая. Тэгэхээр энэ жил 20-р зууны хүндрэлтний түүхэнд монголчуудыг дахин гаргаж ирсэн ийм үйл явдлын нэг болох ардын хувьсгалын 100 жилийн ой тохиож байгаа. Түүхт энэ ой зориулж бид бүхэн өнөөдөр энэ түүхэн үйл явдлын тухай дахин одоо эрдэмтэн судлаач та бүхэнтэй ярилцахаар цуглдсан байна. Ингээд ер нь энэ 1921 оны хувьсгал мэдээж 1990 он хүртэл эрчимтэй судлагдсан. Бас нилээд одоо эрдэмтдийн хүрээг хамарч байсан. Гэхдээ дотоо өгтөө материал, судалгааны өөр чиг хандлага олон зүйлүүд байсаа. Ер нь энэ түүхэн үйл явдлын талаарх судалгааны тоймыг доктор Хишигтээс эхлээд асууя гэж бодож байна. Анхны одоо 1924 онд Намын Төв Хорооны нарийн бичгэн дарга Дамбадоржийн бичсэн Тодбнуур нуур одоо зохиолоос ахуулаад үдийг хүртэл бол одоо тасралтгүй судлагдаж явж байгаа. Монголын 1921 оны хувьсгалын түүхийн судалгааг бол үндсэн дөрвөн үед бол хувааж үзэж болохоор байна. Монголчуудын үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолын тэмцлийг үүссэн, санаачилсан, идэвхийлэн оролцсон, удирдан мандалсан энэ хүмүүсээс ахуулаад үе үеийн судлаачид за тухайн үед Монгол оронд амьдарч байсан гадныхан одоо их сайн судалсан. За эхний үеийн гэж авч үзэх юм бол 1920-од оны дундаас 1930-од оны дунд үе хүртэл бол авч үзэж болно. За энэ үеийн гол онцлог нь бол тухайн үед одоо гэрч оролцогч байсан улсууд, а тухайн үеийн манай одоо бичгийн мэрэгт түүхчид одоо Магсар Хурцын дугаржаас ахуулаад 1934 он та өөрөө сайн мэдж байгаа. Улсын 5-р хурлаас бол Монголын түүхийг 5 батар зохиох тэр ажлын эхлэл хүртэл 34 он хүртэл бол судлагдсан байгаа. За тэгээ 30-од оны дунд үеэс 50-од оны дунд үе хүртэл бас нэгэн үе гарч байгаа. Хэдийгээр энэ дэлхийн дайн, Монголын түүхэн тохиосон олон олон үйл явдлууд болж исэн ч гэсэн судалгаа бол бас тасраагүй явж ирсэн. Ялангуяа бол одоо дэлхийн 2-р дайны үед бол одоо энэ Монголын эрх чөлөө тусгаар тогтнолын тэмцэлд оролцож явсан хүмүүсийн намтрыг бол бичиж исэн. За тэгээд 1954 оноос Бүтнайрамт Монгол Ард Улсын Түүх нэгэн бот зохиол гарснаас бол 1980-ад оны сүүл хүртэл бол бидний одоо бас түүхийн судалгаанд ярьж ирснээр бол марксист түүх хөгжлийн үе байгаа. За энд бол хэдийгээр одоо үзэл суртлын нөлөө байсан, түүхийн үнэн бас бүдгэрч гажуудсан тийм зүйл байсан ч үндсэндээ 1921 оны түүхийн судалгааны өвн бол бүрдсэн, мэрэгжлийн түүхчид бол бий болсон бага. Тэгээ яг бид нар бол Монгол улсын түүхийн үндсэн батууд дээр 1921 оны хувьсгалын түүхийг хэрхэн яаж үнэлж ирсэн гэсэн үнэлгээнээс нь аваад үзэх юм бол тэн дээр бол гадаад харилцаа юу гадаад хүчин зүйлийг бол арай илүү үнэлсэн, за бүдгэрүүлж бүрхэгдүүлсэн, одоо түүхийг эзэнгүүдүүлсэн ийм зүйлүүд байгаа боловч манай Ахмад Эрдэнэтийн үзэж байгаагаар бол энэ улсын түүхийн 1-р отч дээр Бүтнайрамт Монгол Ард Улсын түүхийн 3-р отч гэсэн дээр тухайн үеийнхаа Монголын түүхийн сэтгэлгээний дэг сургуулийн
одоо нэг хувилбар болж эхэлж ирсэн. За хамгийн одоо сонирхолтой үе бол яхарахгүй 1990-ад оноос эхэлж байгаа. За 1990-ад оноос өдийг хүртэл үргэлжилж байгаа Монголын түүхийн судалгаан дээр бол онцлж хэлэх зүйл бол нэгдүгürt нь бол их тийм таатай нөхцөл бүрдсэн. Яагаад гэх юм бол урд өмнө одоо үзэл суртлын нөлөө дарамт байхгүй болсон. Урд өмнө хаалттай байсан архивын фондууд нэгдэж асар их хэмжээний материал бол судалгааны эргэлтэнд орж байгаа. За энэ бүхний дүнд бол бас шинжлэх ухааны гадаад харилцаа өргөцсөн. Энэ бүхний дүнд бол 21 оны хувьсгалын түүхийн судалгааны цар хүрээ өөрөө өргөжж байна. Өмнөх түүх хүчлэгийн одоо эндүү ташаа зүйлийг одоо алдаатай дүгнэлтүүдийг одоо залруулах ийм асуудлууд өгөө бол манай түүхчд бол ер нь гэсэн 90 он гэхгүй 1980-ад оны дунд үеэс бол Монголын түүхчд бол энэ дээр бол одоо маш сайн ажиллаж эхэлсэн. За энэ 90-ад оноос хоошх түүх хүчдгийн гол онцлог нь бол яг харахгүй 1920-21 оны Монголын үйл явдалд оролцож исэн одоо түүхэн зөтгөлтнүүдийн намтрын судалгаа бол маш их өргөжсөн. Түүхэн зөтгөлтнүүдийн намтрын судалгаа ялангуяа 1990-ад оноос хойш бол нэлээд нээлттэй тийм ээ. Өмнө нь одоо баг судлагдаж байсан ч юм уу. Зарим түүхэн зөтгөлтнүүдийг хэд судалж байсан ч юм уу тийм ээ. Ийм андлаг бол байгаа. Гэхдээ энэ бол тухайн цаг үеийн дэг сургууль тухайн үеийн нөхцөл байдал байсан баг. Тэгэхээр Мягмар Самбуу доктороос тодруулахад ялангуяа 1921 оны үйл явдал бол хувьсгалын үйл явдал. Хувьсгалын үйл явдал дотроо бол эрх чөлөөний төлөөх тэмцэл, тусгаар тогтнолын төлөөх тэмцэл учраас цэрэг аримтай холбогдно. Тэгэхээр 1921 оны хувьсгалд оролцсон энэ түүхэн зөтгөлтнүүдийн судалгаа бол би бодохдоо 30-40 оны үед нэлээд эрчимдсэн юм болов гэж бодсон. Тэр нөгөө дайны үетэй холбоотой юм уу? Ийм чиглэлийн судалгаанууд дээр ер нь сонирхолтой ямар судалгаанууд эхэлж ирсэн тухай таас хэлж өгөө. Тэгэхээр 1921 оны үндэсний ардчилсан хувьсгалын хамгийн энэ дэргүүний зорилт бол эх орно харийн дүрэн мэдлэгтэй чөлөө тусгаар тогтнолоос сэргийх ятал. Тэгэхээр энэ хувьсгалын ялалтанд одоо Монгол цэргүүдийн гүйтгсэн үүрэг бол бас их юм. Үүнтэйгээ холбоотойгоор одоо хувьсгалын ялалтанд үнэтэй хувь нэмрээр оруулсан цэргийн дүүх зөтгөлтнүүдийн намтрын судалгаа бол 1930-40 оноос эхэлж явсан. Ялангуяа энэ дэлхийн 2 дугаар дайны үед нөгөө ард түмний эх орноч үзлээр юм үзүүлэх тийм ээ. За цэрэг даачтад одоо нөгөө эх орныхоо тусгаар тогтнолын төлөө тэмцэж байсан энэ Баатар Жанжидийнхаа намтар түүхийг сурталчлах энэ зорилгоор бас нөгөө цогтой ямар санаа зүжиг мүжиг гэх тийм ээ. Энэ зорилгоор төрөөс бас бодлогоор энэ судалгааг явуулж ирсэн юм гэсэн байдал ажиглагдж байгаа. Тухайлбал одоо 1942 онд манай нэр түүх академич Нацаг Дөржгой Сквадрын намтар судлаар бүтээл гаргасан байгаа тийм ээ. Гаргаад төрийн шагнал авсан. Тий, төрийн шагнал, тэр бүтээлээрээ төрийн шагнал авсан. 20 эдтэй хүүхэд тийм залуу. За тэгээд 1943-44 онд бол Маршал Чаолсон өөрө Хатанбаатар Махсаржийн намтрыг бичиж хөвлөөсөн байгаа. За тэгээд одоо Нацаг Дөржгой Манлабаатар Дамдисрэнгийн намтрыг, за тэгээд Зоригт Баатар Тогтхын намтрыг гээд ингээд цэргийн жанжид 21 оны хувьсгалд оролцсон. За мөн тэрнээс өмнөх ер нь 20 дугаар зууны эхэн үеийн өрчлөлөө тусгаар тогтлын төлөө зэвсэг тэмцлийг манлайсан цэргийн жанжидийн намтрыг бол нилээд судал сурч ийсэн л да. Үүнээс хойш энэ судалгаа тасралт өнөөдөр хүртэл үргэлжилж байна. Тэгээ энэ түүхэн зөтгөлтнүүдийн намтрын судалгаа мэдээж тухайн цаг үеийн нөхцөл байдлаар бол эх орноч үзлийг төлөвшүүлэх, хүмүүст бас урам зориг өгөх, тийм ээ, баатарлаг үйлээр нь бахархах ийм зүйлүүд хийдэж. Тэгэхээр Отгон Жаргал багш бол 1911-21 оны энэ хувьсгалын үйл хэрэг, мөн чанар, хувьсгалын залгам чанарын тухай бас өөрөө бүтээл төрүүлж исэн хүн. Тэгэхээр 1921 оны хувьсгалын өрдөч нөхцөл бол мэдээж 1911 оны эхлэл тийм ээ. Тэгэхээр энэ хоёр хувьсгалын одоо түүхэн холбоо эхний одоо энэ түүхэн үйл явдал дараагийн энэ үйл явдлыг эхлүүлэхэд ямар нөлөө үзүүлсэн тухай бас манай үзэгчдэд хэлцүүлж өгөө. Түүхийг судлахын одоо бол үндэс юу юм бэ гэхээр ер нь өчигдрийн үндэс зүйлсийг л өнөөдөрт хүргэж тийм өнөөдрийн үндэс зүйлсийг маргааш одоо өвлүүлэх ийм одоо юу зорилгыг агуулж байдаг. Өөрөөр хэлбэл 1921 оны одоо хувьсгал ялсны дараа бол хамгийн чухал асуудал бол юу гэхээр үндсэн хуулиа боловсруулах, засаг төрөө одоо шинчлэн байгуулах ийм одоо асуудал хөндөгдөж байгаа. Тэгэд энд бол нэг зүйл харагдгийг 1921 оны 8 сар тийм ээ. Тэгээ 22 оны 5 сар
Монгол ардын намын төв ороо ардын засгийн газар хуралдаа тогтоол гаргасан байдаг. Энэ нь юу гэхээр нэг үндсэн хууль боловсруулах ийм асуудал байна. Засаглалын хэлбэр ясангах тийм ээ. Тийм. 1921 оны энэ одоо тогтоолууд энэ ардын засгийн газараас гаргаж байгаа тогтоолууд дээр маш тодорхой бичсэн үг хэсгүүд байдаг. Тэр нь юу вэ гэхээр бол одоо өөрөөр хэлэх юм бол Англи улс руугаа мэт эн үндсэн хуулийг одоо харгалцаж за Европын олон улсуудын үндсэн хуулиудыг одоо нэгтэлж за тэгээд автономит үеийн одоо Монголын төр засгаас боловсруулж гэсэн тэр хууль дүрмүүдийг одоо хуулийн одоо бичиг энэ юмнуудыг тийм зүйлийн бичгүүдийг одоо авах гэхийн ухаанаар авч үзэж ингэж одоо үндсэн хуулиа боловсруулна гэж ингэж заасан байдаг. Яг сая отгоо өгшин хэлдэг дээр бол энийг тааш нь бид нэр бас дахиад үргэлжлүүлээ ярина. Тэгэхээр тэр 1921 оны хувьсгалыг эхлүүлэх их үйл хэрэг бол төшөмдийн. Миний санд байгаагаар бол 1911 оны хувьсгалын 3 дахь бүлэг гэж би ойлгож байна. Эхний үе шат нь бол Чингүн ханд төрж дааламж хэрэгтэй 15 он хүртэл үдэрч байсан хүмүүс үндсэндээ 15 оноор ихэнх нь дууссан. Тэрний дараа бол дэд сайдын зиндаа юм уу тэрнээс доош байсан одоо Цэрэндорж Дашчав юм уу энэ олон хүмүүсийн бас нөлөө байсан тийм ээ ширин дамдан гэж юм уу. Тэгээд одоо бол харин 21 оны хувьсгал бол төшөмдийн. Тэгэхээр тухайн үеийн саяны отгонжиргал доктор хэлдгээр бол сэтгэлгээний хувьд бол тасралтгүй одоо ийм холбоо явж байгаа тийм ээ. Магадгүй 1921 оны хувьсгалд ноёд язгууртнууд төдийл идэвхтэй оролцоогүй бас жаахан болгоомжтой байсан нь 11 оны хувьсгалын үр дүн тасалдсантай холбоотой байж магадгүй гэж би бодож байгаа. Тэгэхээр одоо хэшиг доктороос асуу. Яг саяны энэ 21 оны хувьсгалынхаа өмнөх нэг хүмүүсийн бас нэг нэлээ маргаантай байдаг асуудал. Одоо зарим нь хэлдгий. Ер нь бол 21 оны хувьсгал чинь бол экспортын хувьсгал. Тэ мэ? Одоо энэ бол шууд Оросоос зохион байгуулсан гэж. Гэтэл Монгол хүмүүсийн сэтгэлгээ, монголчуудын өөрийнх нь ойлголт юу байсан бэ гэдэг тухай нэг би тодруулмаар байна. Яагаад тэд нэр үнэхээр экспортын хувьсгалыг дэмжиж тэмцсэн юм уу? Эсвэл үнэхээр газар шороо өөрийнхөө газар нутгийн төлөө яаж зорьсон бэ гэдэг тухай бас та нэг тэр 21 оны хувьсгалын үйл хэргийн өмнөх үе шүү дээ. Тэгэхээр 1921 оны хувьсгалын өмнөх тэр нийгмийн сэтгэлгээ, нийгмийн байдлыг тодруулна гэдэг бол одоо энэ 21 оны хувьсгалын түүхийн судалгаанд гарч байгаа маш том шин хандлага байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нэр бол ингээл яг өмнөх түүхчлэгийн үед бол экспортын хувьсгал гэж ярьдаг. Гэтэл тэр экспортыг хийж байгаа сая таны хэлснэ тэрнээс чинь өмнө Монгол орнд ямар байсан юм бэ? Сая отгон жаргал багш ярьлаа. Монголчуудын тэ 1911 оны үндэсний эрх чөлөөний хувьсгалаар бол монголчууд тусгаар тогтнол үндэсний төр засга сэргээсэн. Тэр нийгмийн бадрангуй үзэл санаа, тэр Монголын зөвхөн тусгаар тогтнолоо сэргээгээ зогсохгүй хөгжил дэвшлийн төлөө мөрөөдөж байгаа тийм нийгмийн шинжилгээний үзэл санаа. Тэгээ ерөн зүгээр яг 1921 оны хувьсгалын хийсэн энэ улсууд чинь өөрөө тэр 11 оны тусгаар тогтнолын автономтын болон тусгаар тогтнолын жилдүүдэд Монголын төрд ажиллаж ирсэн улсууд ихэнх нь тийм төшөмд гэж сайн хэлээ. Тэгэхээр энэ 21 оны хувьсгалын үйл хэрэг бол 1911-ээс 1920 он хүртэл бол монголчууд бол тийм ээ хэдийгээр бол одоо олон зуунаар хоцрогдсон ч гэсэн тэр хөвгчлийн бусад улсууд шиг одоо улс шиг улс болохын төлөө бусад үндэстэн шиг хөвчгийн төлөө одоо тийм нийгмийн шинжлэх бодлогыг хэрэгжүүлсэн харамсалтай нэг төрхөн зүрийн хугацаанд гэж би бол хэлмээр байна. Монгол орны хүрээлсэн гадаад нөхцөл байдлаас болоод гадаад Монголын автоном унсан л да. Тэгтээ энэ маань эргээгээд шинэ үеийг бий болгосон. Ихэс ноёдын урвалтай шарвалт засаг төрөнд доромжлуулсан дан зэвүүцэн үймэж байсан их хүрээний бөглөө годмонд хэсэг шийдэмгийн эрс сэм цуглах боллоо. Хожимаан хүрээний бүлэг гэж ялдарсан энэ нууц цугларалтанд сангийн яамны төшмөл дансан, шадар зэргийн захирал дэндэв, их зохиогч төшмөл догсон нар анхлан идэвхэйлэн оролцож хожим тедэн дээр Сүхбаатар, тогтох захирагч Дугаржив зайсан гасан мэрн нарын цэргийн төшмөд нэмэгдсэн юм. Иймээс ч тэднийг төшмөдийн нам гэцгэх болжээ.
Тэд автономтыг устлах бичигтэй гарын үсгэн зурсан ихэс дээдсийн арчаагүй байдлаа дургүй цэгийн зэрэгцээ. Өөртөө мэзэрхэх эрхэн сэргийхийн төлөө нийлж тэмцэх. Үндэн санаа нийлсэн нүхтийг сайтар тандан нэгтгэх. Улмаар тангараг тавьж нэгэн сэтгэлээр зүтгэх дээр хөтөлбөргүй тогтжээ. Энэ монголчууд тусгаар тогтнолоо алдсан нь бол ганцхан одоо хятадын цэрэг орд суугаа тэр аюулыг бий болгохыг хамт тэр эхлүүлсэн хөгжил дэвшлийн тэр шинжлэлийн үйл явцыг тасалдуулах аюултай болгосон учраас нийгмээрээ бол эрхчлөө тусгаар тогтнолын төлөө тэмцэл зосч дээ. Тэгээд одоо Максар хурцын наманд байж байгаа шүү дээ. Гадаад Монголын автоном унсан цагаас сурч одоо хятадын дараллаа сангижрахыг хэн хүнгүй хайж гаслан гашуудаж тэгээд зэрэгдэв үзэл бодол зиндагаараа нэгдсэн улс төрийн бүлгүүд бол тавцан дээр гарч ирж ирсэн. Яг энэ цаг үед Орос консулын дэргэдэг сургуулийн багш одоо их шавын харьяат гэлэн чагдарж унаар консулын гэгдэх бүлгийг үүсгэсэн бөгөөд самбисийн хүрээнээс угшилтай эрэхүүд сурч угаад ирсэн чой болсон энэ бүлэгт нэгдэн орсон байна. За энэ маань бол одоо үнэхээр одоо бид нар хүрээний бүлэг консулын бүлэг гэж ярьдаг боловч хүрээний бүлэг нь төшөмдийн нам, консулын бүлэг нь ардын нам, тэгээ угсаатны нам буюу ноёдын нам гэсэн энэ гурван бүлэг бол 1920 оны эрчимтэй өрнжсэн тэр Монголын үйл явдалд оролцож исэн тус бүрдээ автономтыг сэргийхийн төлөө үйл ажиллагаа явуулсан гэвч одоо Монголын тэр нөхцөл байдал гадаад орн ялангуяа энэ хурш орнуудын Монголын талаар баримтласан үйл ажиллагаа энэ маань бол одоо нөхцөл байдлыг хурдан өрнүүлж тэгээд бидэнд бол сонголт бас байхгүй болсон. Энэ дээр бас бид нэр ардын хувьсгалыг хувьсгалын үйл хэргийг судлахын тулд бол тухайн үеийн дэлхийн байдлыг харах хэрэгтэй. Дэлхийн байдал дотор энэ зүүн Азийн бүс нутагдах нөхцөл байдлыг харах ёстой байх та тийм ээ. Одоо хятад өрнж байгаа нөгөө олон хоорондынх нь тэмцэл. За зөвлөлт Орос улсын хувьсгалын дараах их үйл хэрэг энэ бол мэдээж Монголд нөлөө үзүүлж байгаа. Гэхдээ энэ хувьсгалын үйл хэрэг төшмдийн бүлэг юм уу намын одоо ардын намын анхны одоо хүмүүсийн бүлэгээс гадна ноёдуудын нам болвол Максар Хурцын тэмдэглэл тэмдэглэгдснээр ерөнхийдөө энэ хоёрыг бол дэмжиэд байсан юм шиг байгаа. Цаагаар нь тийм ээ ноёдууд нийлчээд. Тэгэхээр аль аль нь бүх төвшиндээ монголчууд өөрсдөө бас энэ хараас одоо ангижрах язгуурын шашин үндсээ аврах ийм зорилго руу орж ирсэн байхаа. За энэ ардын хувьсгалын өмнө олон дайн байлдаан болсон. Мягмар самбу доктор бол хувьсгалын үйл хэрэг ялангуяа 20 дугаар зууны эхэн үеийн энэ цэргийн жанжидын үйл хэрэг томоохон тулалдаан дайн байлдааны тухай түүхийг нарийн судалсан хүн. Ер нь энэ хувьсгалын 2021 оны 7 сарын 11-ээс өмнөх дайн байлдааны тухай ерөн хичнээн удаагийн дайн одоо хийгдэв. Ямар тулгарлтууд болов? Ямар одоо зохион байгуулалт хийгдсэн тухай манайхан бас төдий мэдэхгүй байх шиг байгаа. 3 сарын 18-ны шөнө нэг хяхтруу орсныг л ойлгоод байх шиг байгаа. А бусад одоо Монгол орныг бусдаас чөлөөлөхийн тулд хар гамын цагаан Оросоос чөлөөлөхийн тулд ямар шуухан үйл хэрэгэлсэн тухай та бас урангуйлан үзэгчдэд сонирхолж өгөө. Тэгэхээр энэ 21 оны хувьсгалын ялангуяа эхний шатны гол үйл явд нь бол энэ харийн нэрмгэлэгчийн эсрэг зэвсэг тэмцэл дайн тулдаан байх юм л да. Зүгээр яг тэр бүхнийг бол одоо нэг үрчлэн ярих боломжгүй учраас би зөвхөн хэдэн тийм тоо баримт хэлье гэж бодож байна. Ерөнхийдөө энэ зэвсэг тэмцэл бол одоо тусгаар тогтнолынхоо төлөө эх орноо гамин цагаантнаас чөлөөлөхийн төлөө энэ зэвсэг тэмцэл бол 1921 оны 2 сарын 20-нд одоо Омрд хязгаарын харуулын нутагт гүн цэрэн билээ үлжээнд ирсэн цөөн тооны гаминг ардын журамд цэрэгт илсэн анхны хэдэн хүмүүс одоо цохиж хөөж байдсан. Тэр нь одоогийн хаан. Одоогийн Скватар аймгийн юу Сэлэнг аймгийн Алтан Болог сумын нутаг. Хягт орчин. Тий, хягт, хягтын зүүн талд. Гүн нуур гээд байгаа. Тэрний хажуухан тал. Тий. Энэ Сэлэнгийн сайн. Хягтын зүүн урд тийм ээ. Тэгэхээр энэ үйл явдлаас эхлээд үндсэндээ 1921 он дуустал бараг 10 сар үргэлжилсэн гэж болно. За тэгээд энэ дараа нь бол одоо 3 сарын 10-ны үеийн Шамбрын шар тохойн дулдаан, тэгээд 3 сарын 18-ны Яахтын дулдаан. За энэ Яахтын дулдаанд ялд байгуулж ардын төр засгийн газар Яахтад орж ирснээр дараагийн шатны зорилт бол
Монгол орн бүх Монгол орноод одоо харин дэр үйлдэлтэй чөлөөл ийм тэмцэл толдооны тактикч хэлсэн шүү дээ. Энэ үед Монголд байсан цагаан тан гамын аль аль талд нэлээн тарчсан байсан тийм үү? Тийм, ер нь үгээр гамингууд баруун тал руугаа цагаантнуудын зэрэг орж ирсэн тийм ээ. Төвсгээр баруун талаараа цагаантнууд төвсгээр гамингууд тийм. Тэгэхээр энэ тэмцэл толдоонд бол одоо дараагийн тактикийн зорилт. Тэгэхээр энэ зорилт бол ардын засгийн газар бол хэд хэдэн том байлдааны ажиллагааг явуулсан. Нэгдүгээрт бол 4 сарын 1-нд бол одоо баруун замын байлдааны тусгай ангийг бол байгуулсан. За энэ ангийг бол эхлээд Ялгамбаатар сумын удирдах жагаад дараа нь Чоолсон удирдсан. Энэ баруун замын байлдааны тусгай анги бол одоо 4 сараас эхлээд 1921 оны намрын сүүл сар хүртэлх хугацаанд өнөөгийн одоо Шилэнг, Төв, Булган аймгийн нутагт үүрсэн цагаантны эсрэг юм дай байлдаанууд. Бас үзэгчтэй одоо энэ дундуур сониулахад яг энэ Чоолсонгийн байрлаж ирсэн баруун замын байлдааны штаб бол Булган аймгийн төвд байсан тийм ээ одоо яг байна. Гэхдээ манайх бол музей болсон байна шүү. Музей болгосон. Яг энэ сэргийг засах янзлах хэрэгтэй. За дараагийн нэг том байлдаан бол зүү хязгаарт үүрсэн цагаантан. За тэгээд мөн зүү хязгаараар довтолж орж ирсэн цахрын жодов жоамны зэрэг найдан жүн зэргийг одоо цохийн байлдааныг бол одоо нөгөө Максар Урцын дугаржив зүү хязгаарыг тогнуулах сайд тийм ээ. Хичээнгүү Атар гом бичсэн бум зинд нарын өдөрцөн зэрэг 1921 оны намр 89 сард энэ байлдааныг явуулсан. Тэн дээр нэг тодруулъя. Жодов амбан бол цахрын. Тий. А бас Дарганыг урд талаар тийм ээ. Дарганаар орж ирсэн. Эднэр орж ирэх шалтгаан юу? Эн чинь монголчууд шүү. Ер нь бол Жодов амбан 1921 онд Монгол улс тусгаар тогтнолоос сэргээснээс эхлээл одоо тэрнээс хойш 12 онд бас Монголд алдаж орж ирж байсан шүү. Ер нь бол Дарганыг нутаг одоо манай нутаг гэсэн ийм үзэл бодолтой. Тэгээд одоо Дарганаар алдаж орж ирээд Монгол улсын цэрэгт оригдаад нийслэл өрөөнд ирээд байцаагдаж шүүгдж хагаад буцаж нутагтаа очисон. Дараа нь 21 он дахиж орж ирээд дахиад ардын засгийн зэргүүдэд цогцж утсан байгаа шүү. За дараагийн том байлдаан бол нөгөө Хатанбаатар Махсаржийн удирдлагаар явуулсан баруун хязгаарыг цагаантнаас чөлөөлөх байлдаан. Энэ байлдаан бол 1921 оны 7 сарын 19-нд нөгөө Улиастад бослого зохион байгуулснаар эхлээд 1921 оны 12 сарын сүүлчээр Улаангомд цагаантны генерал Бакичиг буулгаж авснаар дууссан. Энэ бас их том сар үргэлжилсэн. Олон сар үргэлжилсэн том тол да. Бакичиг буулгаж авсан явдлыг бол одоо Бурдуко бол битсэн байгаа шүү дээ. Хатанбаатар Махсаржив дээр цагаантны хашир туршлагатай тэр том генералыг тэр зэргийн том мэрэгчлэлтнийг буулгаж авснараа ямар агуу зэргийн жанжин бэ гэдгээ дахин нэг удаа нотлон харуулсан. Өмнө нь 12 онд ховдгийг жүлээлсэн. Тийм өмнө ховдгийг жүлээлсэн. За энэ бол бас их том байлдаан. За мөн дараагийн нэг том байлдаан бол нөгөө Дамдорж Хасбаатар нарын Толгонуурын нөгөө одоо Увс аймаг Баяулгийн аймаг, Ховд аймгийн нутгаар явуулсан хамгийн гол нь Баяулгийн аймгийн Толгонуурын байлдаан 42 хоног одоо бүслэгдсэн энэ том байлдаан тийм ээ. Энэ байлдаан байна. За мөн одоо Чагдарчин удирдсан Цэргүүд Хөвсгөл нутгаар байлдааныг явуулсан. Урианхай хязгаар. Гэхдээ ардын засгийн газраас одоо энэ бүтэн 2 сараас эхлээд 12 сарын сүүл хүртэл энэ том байлдаануудыг явуулсан. Монгол орны бүхэл хязгаар нутгууд. За ардын засгийн газраас гадна бас богдын засгийн газар бас энэ харийн дөрвөн бүлэгчийн эсрэг тэмцлийг явуулсан. Ерөнхийдөө бол энэ 21 онд Монгол орны гамин цагаантнаас чөлөөсөн явдлыг бол зөвхөн одоо бас ардын журам зэрэг ардын засгийн газрын үйл ажиллагаатай холбоотой үзэхээс гадна богдын засгийн газрын үйл ажиллагаа эднэрийн хамтарсан хүч. Ерөөсөө аль аль нь Монгол орноо цагаан харийн дөрвөн бүлэгт чөлөөлье гэсэн нэгэн зорилгод нэгдэж чадсан. Тухайлбал 3 сарын 18-нд Хяхтад цохигдсан гамин уршаа зогтоогоод ирэхэд богдын засгийн газрын цэрэг энэ улаан хадад тосож буцагсан байгаа шүү дээ. Одоогийн Төв аймгийн Баян
Мөрдөн хөөх байлдааныг явуулаад 7 сарын 10 хүртэл энэ баг одоо 3 сар мөрдөн хөөх байлдааныг явуулаад тэгээд одоогийн энэ Дорногой аймгийн Атамбулаг сумын нутгаар хөөж гаргасан байгаа ш. Ийм том байлдааныг явуулсан. Ардын дүр засгийн газраас юуны түрүүнд хягтай хил залгаа нутгуудад хяналтан тогтоож эхэлж юм. Үнтэй зэрэгцэн ахайгүн Дайчин онгийн хошуу буюу одоогийн Булган аймгийн нутгаар Атаман сугаар яв Мингит занг нарын цагааны цэргүүд орогнон нутгийн ард иргэдийг тонон дээрэмдэж байсан учраас тэр зүгт Сумья Вэсийг 40 цэрэгтэй илгээж зам зуураан цэрэг илсүүлэхийг даалгасан байна. Энэ тусгай анги 5 сар гэхэд 2 хороо бүхий баруун замын цэргийн анги болон өргөжиж Дэджинжин хорлоогийн Чойлсонгийн удирдлагаар Төвийн нутгийг цагаантнуудаас чөлөөлсөн байна. Энэ анги мөн хүрээг чөлөөлөх гол хүчний баруун зүгүүрийг хадгалах үүрэгтэй байлаа. Тухайн цагт баруун зүүн хязгаарт байдал нэн төгшөөртэй байлаа. Баруун хязгаарт жаалам дамби чандсан Шинжан, Урянха, Баруун Монголыг нэгтгэн хоёр эдийн улс байгуулахыг санаархаж байхад зүүн хязгаарт Дарганыг Монголоос салгах оролдлогыг Усай Амбан Жодов Жов хийж байлаа. Ингээд ерөнхийдөө 19 сарын хугацаанд үргэлжилсэн. За манай судлаачдын тодорхойлсноор тухайлбал Пүрүүгөө бол энэ 21 онд нийтдээ бол одоо 168 толдон болсон гэж ийм тооцоо гаргасан байна. Их баг. Тий, их баг том жижиг. За манай цэргийн төвч Пүрүсрэнгоо бол энэ 21 онд нийтдээ том жижиг 200 орчим толдон болсон гэсэн ийм тооцоог хийсэн байна. Тэгэхээр ямар ч хэлсэн нэг 150-160 орчимын том жижиг толдон 10 сарын хугацаанд үргэлжилсэн маш том хэмжээний зэсэг тэмцлээ гэдгийг бас хэлмээр. Тэгэхээр одоо энэ 1921 оны хувьсгалыг яг бид бол магтах үгэсхийн аль нь биш дэнсэн дээр түүхийг бол авч үзнэ. Түүх бол өөрөө баримт төшөж оноо шаарддаг бас нилээд юм адрамата шинжлэх ухаан. Тэгэхээр 1921 оны энэ түүхэн үйл явдал дотор бол нилээд том одоо байр суурь эзлэж байгаа зүйл бол 21 оны хувьсгалын анх эхлүүлсэн төшөмдүүдийн одоо өөр өөрийнх нь онцлог байна тийм ээ. Бодоо бичгийн чадвартай, Сүхбаатар цэргийн чадвартай гэдэг бие биенийгээ нөхсөн энэ үйл явдлууд бол бас их онцлогтой. Тухайн үеийн одоо монголчуудын 21 оны Монголын одоо тэр үеийн нөхцөл байдал ямар байсан бэ гэдгийг бас утган жаргалогш. Үзэгчдэд бас танилцуулж өгөх үү. Тэр үеийн одоо Монголын ард түмэн Хяхтин гэрээний дараа одоо нөхцөл байдал бол нэлээд хүнд байсан тийм ээ. Октябрийн хувьсгал ялчсан. Октябрийн хувьсгалын нөлөө Монголд бас нэлээд орж ирсэн. Тэгэхээр энэ нэг талаасаа таны хэлдгээр бол 11 оны хувьсгалын залгамж чанар, нөгөө талаасаа бол зөвлөлт орос янз бүрийн газар өрнөсөн өөр үзэл санааны ийм хоёр тулгарлт бий болж байгаа. Тэгэхээр энэ одоо түүхэн үйл явдлын тухай бас та нөхцөл байдлын тухай бас нэг ярьж хөө. Тийм, тэгэхээр тийм л дээ 1917 онд хөрш зэрэгэлтэй оронд бол хувьсгал гарсан. Хувьсгал гарсан. За энэ коммунист хувьсгал. Тийм. Энийг одоо Путин бол төрийн эргэлт гэж нэг хэсэг үзчихсэн шүү дээ тий. Ягаад гэвэл энэ зөвлөлт Олон орсууд яаж үгж үздэг юм? Зөвлөлт засаглал гэсэн энэ том байгууламжийн дор одоо атом бөмбөг тавьсан шиг юм үйл явц болсон байна. Тэгэд энэ 17 оны энэ
хувьсгал гарах гол одоо шалтгаан нь юу гэхээр юу л дээ засаглалтай холбоотой байсан. Энийг бид нар дэлхийтэй холбож ярих хэрэгтэй л дээ. Тухайн үед бол дэлхийн түүхийг ингээд аваад үзэхээр хаан засаглалаас бол бүгд татгалзаж одоо нөгөө парламент засаглал руу дээд дод танхимтай юм засаглал руу шилжиж байгаа байхгүй. Энэ юу гэхээр нөгөө нэг хааны хэмжээний нэг гэр бүлийн хэмжээний энэ оюун ухаан оюун санаа юунд явсаар агаад одоо ингээд юугаа мухардалт ороод тэгээ шин оюун санаа шин оюун ухаан хэрэгтэй болсон. За энийг бол одоо дэлхийн нийтээр энэ магадгүй дэлхийн нэгдүгээр дайны дараач харагдаж байна. Оо яг за ингээд бол яасан бэ гэхээр Англи улс чинь одоо гайхамштай анхны одоо үндсэн хуулийн эцэг орн тийм ээ. За Англи улс бол ер нь үндсэн хуулиа өөрчлөсөөр аваад хамгийн зөрхтэй одоо алхмыг үндс үлсийг одоо дахин үнэлж штэ. Тэр юу вэ гэхээр хаанаад эдэлдэг байсан нэг одоо хаан тэгээд хааныг одоо хянах тэр парламент засаглал. Гэтэл хаан бол улс төрийн мэдлэгүү тийм ээ. Тийм. Тийм том үйл явц хийж байгаа байхгүй. Дэлхийн тахны үйл явцтай одоо энэ Монголын үг холбочиж бид нар ойлгоно л доо. Дараа нь яг нөгөө богд хааныг яасан шиг тийм ээ. Тийм. Тийм. Тэгэхээр яаж юм гэхээр бол энэ дэлхийд бол ерөөсөө яаж юм гэхээр бол одоо нөгөө хуучин язгууртнууд буюу хуучин оюун ухаан, оюун санаа тэр бол залгамжаар одоо шин одоо дороос нөгөө өрсөлдөж гарч ирж байгаа шин оюун ухаантай сүлэлдчихийж дэлхийн нийт одоо хөгжлийн шин зам руу орж байгаа юм. Тэгэхээр энэ бол яаж юм гэхээр бол ерөөсөө улс орнуудыг хөгжүүлэх тэгээ одоо энэ том том их гүрнүүд үүсэж гарсны одоо нэг шалтгаан юу гэхээр бол энэ засаглалтай тэгээд одоо бүх нийтэд нөгөө сонгох сонгох эрхийг олгоод ингээд төрд гарч ирж өрсөлдөх шин оюун ухаан оюун санаа одоо тэр залгам чанар орж ирж байгаа байхгүй. За ингээд бол яаж юм гэхээр бол урс улс маань бол би одоо Японыг жишээ татах дуртай л да. Яагаад гэвэл Япон ч өөрөө маш консерватив тэгээд тэр уламжлалаа их барьсан ийм улс шүү. Тэгэхэд бол яаж юм гэхээр бол маш зөрхтэйгээр одоо энэ үгээр бахархдаг л да 1868 он тийм Мэйжи үеийнхэл гэж тэнд бол одоо их том алхам хийсэн. Яагаад гэвэл нөгөө хааныхаа хэмжээтэй болгоод нөгөө насан туршдаа одоо юу яаж ийсэн шүтчихсэн энэ үнд зүйлсээ хэмжээт болгоод ингээд анхны одоо нөгөө парламент засаглалыг тогтоож байгаа хөөх. Ингээд их гүрний үлээ орж ирж байгаа хөөх. Зиндар орж ирж байгаа. Хэрв тгээгүй байсан бол орохгүйс. Гэтэл бол Орс яасан бэ гэхээр бол энэ зориг тутсан л та. Яагаад гэвэл Николай II ч нөгөө хаан титмээ аваад зарлахта хаан цэсгэл хэвээрээ ноёрох тухай юу яж байгаа штэ тунхаглаж байгаа штэ. Ингээд бол тэр Николай II-ын танхимд өссөн одоо том том юунууд бол ажиллаа өгөөд гарч байгаа штэ. За энэ үеэс эхлээд Оросд бол яаж юм гэхээр л хааныг л одоо устгуул хөгжүн гэсэн юм ойлголт төрсөн. Тэгэхээр энэ юунаас бол одоо манай юу бол Богдхан засгийн газар бол имижсэн л та бас имихээс ч өрөвгүй тийм ээ. Оросын тухайн үед бас манай умард төршид өрөөсөн ийм том үйл явдал болсон. Ялангуяа одоо сэтгэлгээний хөв засаглалын хөвд тэр ертөнцийн хөвд өөрчлөлт болж байгаа. Мэдээж одоо сүүлийн үеийн судалгаанд янз бүрийн шин хандлагууд, шин таамгууд их дэвшигдэж байна. Магадгүй бороо өнгөрөн орж ирсэн учраас Монгол тусгаар тогтносон гэдэг юм уу? За эсвэл одоо Орос хятад хоёрын хоорондын энэ бодлянтай цаг үе дээр Монгол завшааныг ашигласан гэдэг юм уу? Олон асуудлууд яригдана. Бид нар бол бороо өнгөрний үйл хэргийгч тэр ардын хувьсгалын үйл хэргийгч тэр аль алиг нь бол баримтчил ярих ёстой. Тэгэхээр тухайн үед монголчууд тов тодорхой байсан. Хэрлэн онгонгийн харуулаар орж ирсэн өнгөрний зэрэгт үндсэндээ тэр үед богдыг шоронд хийчихсэн. Байдал хүнд байхад бол богдхан хэлсэн тийм ээ. Өвчин жанван цогодрах Эрдэнэ жанван ширэн дэмнэн хоёр л одоо намайг суулж магадгүй гэж. Үнэн дээр Эрдэнэ жанван ширэн дэмнэн бол Пунцэг сэрэнгийн авга дүү. Тархан Жингвангийнхан, Өвчин Жанвангийнхан бол цэрэг мориор туслаж оруулж ирсэн. Тэр өөрөө бол орж ирсэн юм биш шүү. Энийг бол баримттай юм бол. Тэгэхээр монголчууд тусгаар тогтнолын янз бүрийн совгийг бол хайж ирсэн. Тийм.
тийм ээ нөхцөл байдал үнэндээ тэр тэр үед хягтын гэрээний дараа монголчууд сэтгэлгээний хөвд бас их үн цэнгүү болсон. Ер нь бүгд бие биеийн амрыг хараад хурдхан хол очоод малла маллаад байх байж байя гэсэн хошуун ойдуудад нэг тийм айхтар үзэл бий болж эхэлсэн. За ийм цаг үед бол олон төшмлүүд одоо гарч ирсэн. Энэ хүмүүсийн одоо тэргүү магнайд бол Доксмийн бодоо, Дамбын чагдарж, Даалан бунцаг дорж, Тамдны Сүхбаатар, Орлогийн чөө болсон, Доксум, Солийн данзан, Доксум гэд ингээд. Тэр үеийн одоо бичгийн төшмлүүд. Тэгэхээр энэ анхны одоо энэ хувьсгалын хэргийг үүтгсэн хүмүүсийн тухай бас нэг хэшигтгүй тодорхойлж өгөх үү. Ер нь бол зөвөр миний ойлгож байгаагаар бол бүхий л одоо үйл явдлыг бие бинийгээ нөхсөн хүмүүсийн бүрдэл болсон гэж л ойлгоод байгаа. 1921 оны хувьсгал маань өөрө хятадын одоо дараллаас чөлөөлөгдөх тэр тэмцлэр эхэлж дараагийн түүхэн үйл явцынхаа хувьд бол тий нийгмийн зорилтыг дэвшүүлэн тавьж ингэж түүхэн урт хүрч очоо. Тэгэхээр энийг үүсэн санаачлагдсан улсууд бол сая таны хэлснээр бол тухайн үеийн автономтын болон тусгаар улсуудын үед Монголын төрийн одоо яамдад ажиллаж исэн цэрэг ба одоо бичиг хэргийн төшмдүүд байж байгаа шүү. Тэгээд одоо бодог бол яри энэ дотроос бол бид нэр бас бодог ягаад онцолж байгаа вэ гэх юм бол тэр ардын нам Конслийн бүлэг гэж нэрлэгдэж байгаа тэр үзэл санааны илэрхийлэл болсон. Бодоо бол өөрөө ерөөсөө л соён гэгэрүүлэгч үзэлтэн бид нар бүгдээрээ сайн мэднэ. Бичиг зэрэг одоо тий Орсын консулын дэргэдэх сургуулийн Монгол хэлний багш байсан. За Монгол үгийн бодрал гээд одоо хурш орнуудаас гаргаж исэн Монголын талаар мэдээлэл авчихсан. А бас Монголын талаар мэдээлэл түгээж исэн тэр одоо сэтгүүлийн Монгол дах одоо тийм ээ төлөөлөгч нь байсан. Дараагар нь бол өөрөө одоо автоном 1911 оны дараа бол Монголын төрд ажиллаж исэн Бурайдын зүтгэлтнүүдтэй одоо Цэвэн Жамсрааныгийн гаргасан шин тойл сэтгүүлдээ дараагаар нь нийс төрөний сонин бичиг гэдэг энэ сэтгүүл талаасаа бол одоо нийгмийн шинжлэлийн асуудлыг маш сайн тавьж исэн тийм хүн байж байгаа. За дараа энэ бодог ярьж байгааг нь бол улс төрийн нэг бүлгийн тэргүүлэгч гэдгээр нь а энэ доктор бол ганцхан одоо бодоогоор хязгаарлахгүй л те хамгийн анх их одоо хүрээний бүлэг үүссэн цагаас бол Дамбын чагдарч байж байна. Дамбын чагдарч бол бас их сонин хүн шүү дээ. 1911 оны үндэсний хувьсгалын дараагаар монголчууд одоо нийгмийн шинжлэлийг эрмэлзэж гадаа дотоод улсуудаар явж тэндээс үүсэж гарсан мэдсэн зүйлээ Монголын нийгэмд нутагшуулж бий болгох гэж оролдож исэн тэр хүмүүс боёо одоо харилцан цэцлэг орж байгуулж исэн те эн Итали явсан тий одоо ингээл хяктад 8 хийж байгаа л тэндээсээ цаашаа явбал орсоор дамжил тэгэл явцсан а нөгөө энэ юу консулын бүлгийн бас гуравт бас нэг гишүүн нь бол лосол англ хүртэл явж исэн. Тэгэхээр энэ бүлгүүдийг бас их сонирхолтой ингээд түүхэн наривчлаад үзээд байхад тэднийг нэгтгэж исэн үзэл санаа, тэдний үйл хэдэлтэй ямар зүйлээрээ нийтлэг байноу гэдэг нь бас харагдаад байгаа. За нөгөө тал нь бол данзан а хүрээний бүлгийг үүсгэн байгуулж одоо та сая хэллээ Доксум гээд Монгол төрийн маш том зэтгэлтэн тийм ээ. А ер нь бол бодоо Доксум 2 бол 1921 оны хувьсгалын энэ баримт бичгүүдийг босруулах үзэл санааны илэрхийлэл болсон янз бүрийн одоо тосомж гоох бичгүүдийг босруулж исэн хоёр гол хүн. За Солийн данзан ерөөсөө л гадаад Монголын автономыг гуян устгах тухай бичгийг 1919 оны 11 сарын 19-нд тэр дээд доод хурал хуралдаж гаргаж өгөөл 11 сарын 22-нд шүүшүү жаны аваач өгсөн бичгийг дундад улсын ерөнхийлөгч бол одоо батлал гадаад Монголын автономыг гуян устгах тухай монголчуудын тэр бичгийг нь аваад автономыг устгасан энэ үеэс эхлээл тэр бүлгүүд үүсэж эхэлсэн. За тэгээд бол 1921 оны хувьсгалын түүхийн бас нэг их чухал сурвалж нь бол Доксмын ардын нам анх үүсэн байгуулагдсан тухай дурдсанж байдаг. А энэ дээрээс ингээд аваад үсэх юм бол хүрээнд бол данзан, Доксум, Дэндүв 3 тийм ээ нийлж ин хүрээний бүлгийг бийжсэн. За ер нь бол энэ бас манай энэ хувьсгалын үйл хэргийг үүсгэн байгуулсан хүмүүсийн тухай манлайлан оролцсон хүмүүсийн тухай гадаадын судлаачид бас одоо тодорхойлолт бол өгчээдэг. Одоо жишээлх юм бол данзан дээр бол одоо их прагматик үзэлтэй тий хөдөлთა 8-ны авьяастай тэгээд одоо нийгмийн хөгжлийн үзэл санаа талаарх бол өөрийн гэсэн байр суурьтай гэсэн ийм хүмүүс байна. За гуравт хүлэг бол ноёдын бүлэг. Ноёдын бүлэг дээр бол нэг зүйлийг бол их сонирхолтой баримтыг бол хэлье гэж бодож байна. Олон жилийн өмнө бол манай нэрт төгс Сэсмэгийн Ичин Оруга бол тий тухайн үеийн улс төрийн хүчнүүдэд хамарч болох 52 хүний нэрийн жигсаалт 54 хүний нэрийн жигсаалтыг гаргасан. Тэн дотор 26 нь
яг албан тушаалаар бичсэн байгаа. 26 нь бол яг ноёдын бүлэгт хамаарагдаж болох тий. 1920 оны эхнээс хүрээний болон консулын бүлгийнхэн холбоо тогтоож үйл ажиллагаагаа нэгтгэж эхэлжээ. Ялангуяа бодоогоор дамжин хүрээндх орсуудтай холбоотой байсан консулын бүлэг хамгийн идэвхтэй ажиллаж байлаа. Бүлгүүдийг улс орнын харин дарлалаас гаргах тусгаар тогтнолон эгүүлэн авах хүсэл нэгтгэж байсан юм. Энэ анхны хүмүүс бол үнэхээр сонирхолтой. Сая одоо хэллээ 1911 оны хувьсгалын үйл эрхээс эхлээл ерөнхийдөө төрийн төшмөлийн хэмжээнд соён гэгэрлийн төвшөнд бол ажилласан. Тэгэхээр энэ дотор бол зайшгүй одоо манай ард түмэн сүүлийн үед янз бүрийн маргаан, янз бүрийн одоо дискурс төвшүүлэл хоорондоо үздэг одоо ярьдаг зүйл нь бол Жанжинсэх Баатар. Магадгүй одоо 20-р зууны түүхэнд Чингис хааны судалгаа тасалдаж Жанжинсэх Баатарын судалгаа бол 20-р зууны хамгийн их судлагдсан лидер байх гэж би бодож байгаа. Тэгэхээр энэ Жанжинсэх Баатар одоо цэргийн жанжиныхаа хувьд, улс төрийн цөлхөлтийнхээ хувьд 21 оны хувьсгалын үйл хэрэгт оролцсон тэр түүхэн үүргийнх нь хувьд Мэгмар Самбо доктор бас үзэгчдтэй шинэ ер нь шинэ судалгаанууд юу байна? Тий. Яг Жанжинсэх Баатарыг бол одоо сүүлийн үед энэ 21 оны хувьсгалын түүхийн судалгаа гүнзгийрхийн хэрээр энэ хувьсгалын удирдахчид зүтгэлтнүүдийн судалгаа гүнзгийрж шинээр олон хүнийг судалж сурчилж байна л да. Би бол Сэхватрыг нэг 2-3 зүйлээр би онцолж хэлмээр байна. Нэгдүгээр нь сая ярьлаа. 21 оны хувьсгалыг удирдсан улс төрийн гол хүчний нэг болох нэг бүлгийг үндэслэн байгуулсан хүний нэг юм тийм ээ. Энэ улс төрийн зүтгэлтэн гэдэг талаасаа. Бид ардын хувьсгалын байлдан олсон амжилтыг хуульчлан тунхаглаж баттган бэхжүүлэх ёстой юм аа. Манай хувьсгалын гол ололт бол засгийн эрхийг ард түмэн шилжүүлэн ардын эрхэт ёсыг тогтоосон явдал мөн. Нөхдөө бид үүнийг үндсэн хуулиудаар тусган авбал зохино. Тэр хуулийг ард түмэн өөрсдөө хянан баталж жинхэнэ ажил хэрэг дээр нь гүйцэтгэн явуулах ёстой юм аа. Төр цагийн хуралд та бүхэн тайлтгах нэгэн зүйл байна. Үндсэн хуулийг зохиох ажил эхэллээ. Хуулийг зохиохдоо ард олны чин хүслийг баримталнаа. Ард түмний зориг хүсэл бол эрхэмдээд хууль мөн. Үүнээс гадна бид зөвлөлт орос улсын өгөөмөр тусламжийг төсөглөн улс орноо хөрөнгөтний биш хөгжлийн замаар хөгжүүлнэ. Хоёрдугаарт бол ардын журам цэргийг байгуулах үйл хэргийг бол Сүхбаатар яахааргүй хүнтэй ч хуваалцахгүй гардаж удирдсан. 1921 оны 2 сарын 9-ний өдрийн хувьсгалчдын зөвлөгөөнөөр одоо Сүхбаатарыг бүх цэргийн ерөнхий үеүү Жанжин томилоод тэгээд Сүхбаатарын нэрээр одоо ухуулах хэжиг гаргаад ингээл одоо ардын журам цэргийг байгуулах үйл явц эхэлсэн шүү дээ. Эндээс эхлээд дараа нь Сүхбаатар өөрөө 1921 оны 2 сарын 17-нд Монголын нутагт орж ирээд Хяхтын зүүн талын 3 харуулаар өөрөө биеэрээ цэрэг ирдсүүлээд дараа нь Хяхтын баруун талын нутагт ирж Данзан ламын гэрт байрлал. Тэгэл ерөөсө 21 он энэ үеэс эхлээл ардын журам цэргийг байгуулах хувьсгалын гол цөм байгуулах үйл хэрэг өстө яг жинхэнэ гардаж удирдсан хүний нэг. Тийм учраас энэ үднээсээ бол Сүхбаатар алдарга яваад юм буурахгүй. Зүгээр яг л тэр үед бол одоо Сүхбаатартай ардын журам цэргийг байгуулахын төлөө хамтран зүтгэж явсан улсуудыг бас шинээр сүлүүд тодруулж гаргаж ирж байгаа тухайлбал Дэд Жанжин Сумья, Ялгунбаатар Сумья гэх мэтлэн. Тэглээгээ Сүхбаатарын үүрэг бол. Нөхдөө бид гамингаас инх тавинаар бууж өхийг зүйлсээр шаардсан боловч тэд хариу өгсөнгүй. Одоо бид зэвсэг хэрэглэхээс өөр замгүй болжээ. Энэ байлдаан бол Монгол улс байх эсхийг шийдэх юм аа. Бид нь Монгол эхийн цус эргэлдэж, чээжинд нь Монгол хүний зүрх цохлож байгаа хүн бүхэн өнөөдөр хатан зэрэг гарах хэрэгтэй. Бид нэгэн санаа нийтийн хүчээр зүтгэвэл хүрхгүй газар чадахгүй юм байхгүй. Бидэнд Оросын ажилчин тариачин нар, Большевик нам зөвлөлт засаг туслана. Дайсан 10,000 гаруй, бид 400 гаруй. Гэвч бидний хөлдөр маань харийн дайсан доромжилогдсон эх орон, ард маань зовсон ард төмөн байгаа болохоор
бид дийлэхгүй байж болохгүй. 3 дугаарт бол Сүхбаатар бол одоо энэ эх орноо харийн дүрмгийлэгтэй чөлөөлөх энэ системцлийг өдөртсөн хүний нэг. Өөрөө бичилж 1921 оны 3 сарын 18-ны хаягтын дулдааныг бол одоо Жанжин Сүхбаатар дэд Жанжин Ялгуунбаатар Сүмэн хоёр бол өдөртөж ялд байгуулсан. За энэний дараа хаягт орчин болсон жижиг дулдаанууд бол Сүхбаатарын өдөртлөгээр явагдсан. За 6 сарын ихэр нөгөө цагаантны зэрэгтэй нийлсэн Баяр гүний Төрөмгийбаатар Баярын зэрэг хаягтад төрөмгийл орж ирэх тэр байлдааныг бол Сүхбаатар өөрөө өдөртсөн. За тэгээд одоо Ардын журам зэрэг нийсэл хүрээ орох тэр айныг бол өдөртсөн. Дараа нь одоо тэгээд зүү хязгаарын байлдааныг одоо тэр төрүүн нэр зурцсан хүмүүсийг томилж явуулж энэ байлдаануудыг ерөнхийд нь өдөртөн чиглүүлсэн. За одоо 8 дугаар сарын сүүлчээр энэ одоо өнөөгийн Төв аймгийн Батсанбүрийн нутгаар нөгөө Баруун замын байлдааны тусгай ангид буц цохогдоод ийшээ зүгтэж явж исэн Ховтвийн цагаантны Ховтвийн зэргийг бас ухтад цох байлдааны Сүхбаатар өөрөө гардаж удирдсан шүү дээ. Гэхмэчлэнгээр энэ одоо би зөвхөн 3 үйл явдлыг л онцолж хэлмээр байна. Тийм учраас Сүхбаатарын энэ Монголын дүүхэнд, Ховсглын дүүхэнд, Монгол зэргийн дүүхэнд гүйтгсэн алдар гавьяа бол одоо их юм аа. Бүх зэргийн жанжин Сүхбаатар Улиастад байсан Жалхан судагт амьдан базарта цахилт бичиж Ардын засгийн үйл хэргийг дэмжихийг уриалсан та. Жалхан судагт зөвшөөрч илгээсэн төлөөлөгчд болон зэргүүдийг хүлээн авч засаг тан сайн ноён хан аймагуудаас зэрэг татах ардын журамт зэргийг байгуулахад оролцожээ. Эрдэнэ ван намсраа ахай гүн ловсон хайдв дөрвд далай хан түмэн дэлгэрж яв хатан матар махсарж нар ардын засгийн хэрэгдэг хүчин зүтгэснэ ноёдын намч ардын засгийг талархан дэмжиж үйл хэрэгт нь оролцож байсныг илтгэв. Жанжин Сүхбаатарын 1921 оны хувьсгалт оролцоо үүргийн тухай дээр бас нэг зүйлийг нэмж хэлье гэж бодож байна. 1921 оны 3 сарын 13-нд байгуулагдсан ардын төр засгийн газар байгаа. Сүхбаатар бол төр засгийн газрын гишүүн байсан. А гэхдээ дамын чагдарч бол 4 сард бол яасан шүү дээ баруун хязгаарх өвсгөл урайх руу томлогдоод явсан. А энэ ардын төр засгийн газрын бэлтгэлт бол байлдааны цагт бол засгийн эрх цэргийн жанжинд байна гэж заасан байгаа. Бодоо бас тэр үед ярьсан. Тэгэхээр бол Жанжин Сүхбаатарыг одоо ер нь бол Монголын түүх хүчлэг юм бас гадаадын судлаачч гэсэн энийг бол хүлийн зөвшөөрч байна. Ялангуяа Монголын үеийн түүхийг одоо энэ үеийн түүхийг судлаж байгаа бол Монголын хувьсгалын удирдахч гэж цорын ганц хүн байсангүй. Монголын хувьсгалын удирдлага нь бол одоо тий анхны долоо гэж бид нарыг нэрэлдэг тэр цөм байлаа. Тэр дотроосоо бол одоо төрийн хэрэгээг удирдсан бодоо. А намын Монгол ардын намын дарга Данзан, Цэргийн Жанжин, Сүхбаатар энэ гурван хүнийг бол гурвалсан байдлаар бол одоо Монголын хувьсгалын удирдахчид гэж үзэж байна. За энэ гурвалсан гэсэн энэ нэр томьёог бол 90 онд бол дашгүй гаргаж ирсэн л дээ. А энийг бол одоо Монголын хувьсгалын улс төрийн түүхийг маш сайн судалсан Рошингоо бол бүлээн зөвшөөрч байна. А гэхдээ бас түрүүн таны хэлдгээр бас үзэгчд сонирхолтой байж магадгүй 1990 оноос хойш одоо энэ төв шинчлэлийн үед янз бүрийн баримт бичиг гарсантай холбогдуулаад сэтгэлгээний эрх чөлөө болсон энэ судлаачид бол олон зүйлийг бол бас чөлөөтэй хэлэх болсонтой холбогдуулаад 1921 оны хувьсгалын удирдахчид бол нөгөө элбэгдэр жирэнчинэг бас Японы судлаач бол оруулж ирж байгаа. Гэхдээ бол энэ биш. Хэрвээ бид нэр одоо өөрийнхөө гадаад хүчин зүйлийг бол хэтэрхий үнэлээ тэр дотоод нийгмийн хөгжлийн алгуур боловч явж исэн Монголын нийгмийн хөгжлөөр бэлтгэгдсэн тэр түүхэн үйл явсан үр дүн улс төрийн нөхцөл байдлаар те одоо хурдсан гарч ирж байгаа 1921 оны хувьсгалынхаа энийг удирдсан, манлайлсан, идэвхтэйлэн оролцсон энэ улсууд дотоод хүчин зүйлдээр тулгуурлаж ярих юм бол бид нэр өөрсдийнхөө одоо те монголчуудынхаа үүрэг оройлыг бол одоо бодтоогоор үнэлэх ёстой. Тэр бодтоогоор үнэлж байгаагийн жишээ нь бол одоо сая таны тавьсан асуудлууд болоод байгаа. Ер нь 21 оны хувьсгал бол бүх нийтийн бүх ард түмний хэрэг байсан юм шүү гэдгийг бас онцолж гэрдэх хэрэгтэй. Тэгэхээр сая манай судлаачдын хэлж байгаагаар бол үнэхээр нэг үзэгчдийн цоны юм бол тухайн үед хэд хэдэн бүлгүүд байсан. Ноёдын ч юм уу, төрчмдийн ч юм уу, янз бүрийн одоо салбар чиглэлийн юм одоо гэхдээ нэг юм дээр бол нэгдэж чадсан. Монгол тусгаар тогтнолын төлөө. Тэгэхээр өөрөө өөрийнхөө ертөнцийг давж бие биенээ хүлээн зөвшөөрч Монгол улсынхаа язгуур эрх хэшгийг дээдлэж нэгдэж чадсан тэр түүхэн зүтгэлтнүүд бол эднэр мөн.
11 оны хувьсгалч тэр тийм ээ. Шашны төрийн янз бүрийн одоо хүмүүс нэг үзэл санаагаар богдын хондоор нэг зорилгын доор одоо нэгдэж чадсан. Үнэхээр 20 дугаар зууны бол хоёр түүхэн үйл явдал байгаа. Тэгэхээр 1921 оны 7 сарын 11-нд хүрээнд орж ирж ардын хувьсгал хүрээг чөлөөлөж ингээд Мансур хотхтаас тамга хүлээж авч ардын засгийн газрын тамгыг. Ингээд 1921 оны их үйл хэрэг бол үндсэндээ шавн тавигдчих. 1921 оны ардын засгийн бүрэлдэхүүн. Ерөнхий сайд бодоо эрхэлсэн төшмөл цэрэнд орж Эрдэнэ Батхан, дотоод яамны сайд Даалан Хүнцэгд орж дэд сайд Цэвэн Жамсарнов, гадаад яамны сайдыг бодоо Хавсран Гүйцэтгэн, цэргийн яамны сайд Сүхбаатар, дэд Жинжин Хатанбаатар Максаржив, сангийн яамны сайд Данцан, дэд сайд Жамин Гүн, шүүх яамны сайд Максаржив Хурц, дэд сайд Тогтохгүн, шадар сайд Даалан Хүнцэгд орж Эрдэнэван Намсарай, Сэцэнван Гүр Сарнзон Гомбсүрэн, Дайчин Жонунван Цугаадрах, Баатарван Базарван Гүн Дэндэв. Одоо нөгөө хувьсгалын анхны 7-ийн 1 бодоо тэргүүтээ үндсэн хуулиа эхэлж байгаа тийм ээ. Төрөнд та эхэлсэн. Энэ үндсэн хуулийн 24 оны үндсэн хуулиас төрөнд бүр 2 жилийн өмнө энэ үндсэн хуулийг эхлүүлж байгаа. Монголчуудын үндсэн хуулийн түүх бол 1911 оноос эхэлж байгаа л да бас. Яагаад гэвэл 1911 оны энэ хувьсгалын дараачин манайх одоо дэлхийн энэ олон улсуудын үндсэн хуулийг орчуулсан. Ер нь бол 13 улсын үндсэн хуулийг орчуулсан. Тэгээ өнөөдөр бол одоо энэ үндэсний номын сангийн гар хүчмлийн танхимд бол одоо Англи, Америк, Япон, тэгээ Норвег тэгээд улсын үндсэн хуулиуд бол гар хүчмлийн танхимд бол хадгалагдаж байна л дээ. Тэгээд тэрийг бол одоо задлан үзээд хур шинжилээд тэгээд олон улсын үндсэн хуулийн оршил гэдээ баримтчгийг бол боловсруулж ирсэн байт. Тэгээд тэр үндсэн дээр бас улсын эрх гэсэн. Одоо тэр бол юу вэ гэхээр хуульчид үзэж байна л да. Энэ бол үндсэн хуулийн эх сурвалж юм а гэж ингэж үзэж байгаа хөх. Үнэхээр л одоо үндсэн хуулийн юм л да. Тэгээд 24 оныг бас сонирхолтой л да. 21 оны хувьсгалын дараа ч бас 24 он тэр үндсэн улсын эрхийг бас юу яагаад иш болгоод бас хевлээд гаргацсан байдгийн 24 он. Тэгэхээр тэнд бас нэг залгам чанар явж ирсэн байна. Гоё нэр юм биш үү? Улсын эрх. Тийм. Улсын эрх үндсэн эрх зүй шүү дээ. Тийм. Тэгэхээр тэнд одоо сайхан зүйлүүд байгаа л да. Тийм одоо ардчилсан, тийм одоо юунууд бол маш их байгаа л да. Тэгэхээр сая яг отгон жаргалууг шиллээ. 1921 оны хувьсгал бол 1911 оны хувьсгалын тасралтгүй залгамж. Хүнэнч тэр үйл хэрэгэнч тэр зорилгонч тэр агуулгаараа нэг үрд үнэнч тэр үрд үнэнч тэр а нөгөө талаараа 21 оны хувьсгалыг судлах боломж өнөө цаг үед илүү дэлгэр болжээ. Гурав дахь асуудал нь бол 21 оны хувьсгал 11 оны хувьсгалын энэ 20 дугаар зууны эхэнд 10 жилийн үедээ хийсэн энэ хоёр хүүл хэрэг бол 20 дугаар зуунд Монгол улс дахин гарч ирэх боломжийг тавьж өгсөн тийм ээ. Тэгэхээр бид нар бол энэ бол хэн нэгэн одоо хүний зүйл биш. Монголын одоо ард түмний хамтын одоо нэгдмэл юм хүсэл байсан гэдгийг та бүхэн хэлж байна. 1921 оны хувьсгалыг дэлхийн эрдэмтэд Монгол судлаачид Монголын судлаачдаас гаднаас олон судалсан. За манай судлаачид Дутган Жаргал багш бид нар бол одоо Англи эднэрт очиж шин тухай лекц уншиж байсан. Тэгэхээр ер нь дэлхийн монгол судлаачид энэ хувьсгалыг юу гэж дүгнэв? Товчхон та бас. За. Тэгэхээр Монголын асуудал өөрөө бүс нутаг болон дэлхийн хайлхтаа бол ямагт холбоотой явдаг учраас бол Монголын энэ 1921 оны хувьсгалыг бол одоо дэлхийн эрдэмтэдтэй олон орны эрдэмтэд бол судалсаар ирсэн. Багад одоо бид нэр 96 жилийн турш бол одоо анхнаа хэрвээ 24 оноос гин бол тээ 6 жилийн турш судалж байгаа олон 10 сайхан бүтээл гарсан. Тэгээд товчхон ярих юм бол 1921 оны хувьсгалыг бол дэлхийн хувьсгалт хөдөлгөөн дорн дахны ард түмнүүдийн үндсэн эрх чөлөөний хөдөлгөөний дунд бол тээ хамгийн амжилттай хувьсгал байжээ гэж одоо судалдаг. Ер нь бол 1920 оны үед бол 1921 оны хувьсгал Туркийн Кемалийн хувьсгал хоёр тээ хоёлаа бүгд найрамдах засаглал тогтоосон ийм хувьсгал.
Тэгээд Монголын ард түмэн, Монгол үндэстний түүх, бүс нутгийн түүхэнд энэ хувьсгал ямар байр суурьтай бэ гэдэгээр бас Эрдэнэтэд ярьж байгаа л да. Жишээлх юм бол Оросын Эрдэнэтэн Рошинго бол одоо маш том одоо суур судалгаа, сурвалжийн баас суурин дээр бол олон жил судалгаа хийсэн. Тэгээд Монголын монголчууд бол одоо нийгмийн эдийн засгийн хөгжлийн хувьд бол нэлээд их хоцрогдсон, олон зуунаар хоцрогдсон орн байсан. Энэ мухардлаас гаргасан үйл явдал бол 1921 оны хувьсгалаа төрөн бид нар ярьсан 21 оны хувьсгалын үндэсний ярьсан шинж гэдэг бол ерөөсөө л те нийгмийн хөгжил дэвшилд хүргэсэн. Тэр нөгөө засаглалын хэлбэрийг өөрчилсөн. Олонхын эрх ашгийг хамгаалсан засаг гэдэг бол те хүмүүсийн бүтээч сэтгэлгээг өгсөн хөгжил дэвшлийг бий болгоно. А тэгвэл бүс нутаг болон энэ Азад энэ хувьсгал ямар байр суурьтай бэ гэдэг дээр Японы Эрдэнэтэд бас судалгаа хийсэн. Ер нь Монголын хувьсгалыг бол нэлээд сайн судалсан. Тэгээ Онукига бол Зүүн Азийн ертөнд хоёр дахь ертөнц гэж ярьж байгаа. Зүүн Азийн хоёр дахь ертөнцийн хамгийн том үйл явдал бол энэ байлаа. Ингээд тийм 1921 оны хувьсгалыг ингэж дүгнжсэн. Тэгэхээр бол 1921 оны хувьсгал бол монголчууд бидний хувьд Монголын ард түмний хувьд ч тэр улсад үлгэр жишээ болж исэн. Тэр монгол угсаатнуудыг өөртөө татсан. Одоо бид нар мэднэ шүү дээ. Дараагаар бариадууд орж исэн, халимгууд орж исэн гэж монгол үндэсний зөвхөн хувьд ч тэр бидэнтэй одоо хувь заяа нэг байсан одоо хоцрогдсон буурай ард түмний гэж тухайн үед ярьдаг гэсэн. Эний хувьд бол үлгэр жишээ бас бэлэн авах туршлага болж исэн. Энэ утгаараа бол үнэхээр 1921 оны хувьсгалыг бид нар бол одоо боддоор үнэлж үнэхээр түүхэн үйл явдал. Энийг бол 20-р зууны бас нөгөө гол үйл явдлаар гээд нийтийн санал асуулгаар бас тодорсон шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол эцэст нь би юу хэлэх гэж байна вэ гэх юм бол өнөөдөр бид нар түүхэндээ болоод өнгөрсөн нийгмийн манай бидний яриа бол нийгмийн ой санамж гэдгээс эхэлсэн. А энд 1921 оны хувьсгалын бий болгосон тэр түүхэн нөхцөл байдал бол монголчууд нүүдэлч малчтын орноос орчин үеийн улс болох тэр суурийг тавьж өгсөн. Тий, үйл явц тавьгдсан гэдгээр нь хэлмээр байна. Ер нь бол 1921 оны хувьсгал бид нар яг энэ үрдүн ач холбогдлын зөвхөн өөрийнхөө орны хэмжээнд улс орныхоо хөгжил дэвшилд үзүүлсэн нөлөөний хэмжээнд яриад байгаа шүү дээ. А тэгвэл 1911 оны хувьсгалж адилхан 21 оны хувьсгалж адилхан нийт монгол үндэстний эрхчлөлөө тусгаар тогтнолын төлөө тэмцэл маш том түлхэц үзүүлсэн шинэ давлгаануудыг гаргаж ирж ирсэн гэдэг бас бид нар хэлэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл түүхэнд бүс нутг болоод хүндэтгэлийн түүхэнд одоо ямар нөлөө үзүүлсэн бэ тий. Улс болж үлдсэн түүхэн үйл явдал бол энэ хоёр үйл явдал. Харин тий. Тэгэлийн үгээс эхэлсэн. Одоо эзэн Чингис хааны гал голомтыг дархалж үлдээлээ шүү дээ энэ хоёр хувьсгалын үлдээлтийн үр дүн. Энэ хоёр хувьсгал хийгдээгүй бол Монгол үлдэхгүй үлдэхгүй гэдэг асуудал гарна тийм ээ. Ямар ч боломжгүй нөхцөл орон зай цаг хугацааны үед Монгол тусгаар тогтнолыг олж авчаадсан. Тэгэхээр мэдээж энээс хойших түүхэн үйл явдал бол улс төрийн хувьд хүний одоо эрх хэрэгчлөөний хувьд за тэгээд нийгэм эдийн засгийн бүхий салбарын хувьд шинэ одоо ийм гараа цаашаа явсан. Тийм учраас Азад гарсан энэ баг анхны хувьсгалуудын нэг. Тийм ээ? Тий. Тэгээд энэ их хувьсгалын үйл хэрэгийн одоо 100 жилийн ой тохиолдож манай Эрдэнэтэн судлаачид бас олон бүтээл намаа төрүүлж та бүхний одоо судалгаанууд энэ бүгдийн суурь болж ингээд Монголын ард түмний тусгаар тогтнол бүрэн эрхт байдал язгуур эрх ашгийг одоо эхлүүлсэн тэр үеийн одоо түүхэн сэтгэлгүүдийг дурссан энэ удаагийн нэвтрүүлэг маань бол ингээд өндөрлөж байна. Эрхэм хүндэт үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевиз Монгол Улсын Шинжлэх ухааны Академийн түүх угсаатны зүүн хүрээлэнгээс эрхлэн явуулж би Монголын түүх цуврал нэвтрүүлгээр 1921 оны ардын хувьсгалын түүхийн тухай Эрдэмтэн судлаачтай ярилцлаа. Дараагийн нэвтрүүлэг болтол баяртай.